Сайн бацгаана уу? Би дуучин уян жаргал байна. Санахгүй гэсэн мод дуугаараа анх та бүхэнтэйгээ уулзч байсан бол өдгөө 10 жил болсон байна. Энэ хугацаанд дууг нь сонсож халуун алга ташилтаараа онгодыг минь хөглөж өгсөн та бүхэндээ 3 дахь тоглолтоо өргөн барих гэж байгаадаа баяртай байна. 2018 оны 11-р сарын 16-нд UB Palace-ийн концертийг дахин 19 цагаас уулзцаа.